сүрье болон бэлгийн замаар дамжих халдварын тэр дундаа тэмбүү хүчнийг одоо ингээд орон нутгатаа устгах хязгаарлах зохион байгуулалтын үйл ажиллагааг хийсэн. А гэтэл бол ард иргэд энд бол бас тийм таатай үйл ажиллагаа явагдаггүй оролцдоггүй юм байсан. Тийм учраас бид бол халд нэгэнтээ ийм үйлчлэг явуулж байгаа мэт нь орон нутгатаа халдварт болон халдварт тус өвчний эрт илрүүлгийн үйлчлэгтэй гэдэг ийм зохион байгуулалтаар явуулсан. А тэгэхээр иргэд бол маш их сайн оролцож байгаа. А тэгэл энэ дотроосоо ер нь бол их сайн илрүүлдэг илрүүлээ тэрэндээ эмчилгээ бас тэрэн дээр сургалтуудыг маш сайн явуулдаг учраас тэр эмчилгээндээ одоо тасалдаггүй тэрэндээ итгэхтэй болдог гэх мэтлэгээр маш их сайн үр дүнгууд гарч байгаа. А тэгээд бид бол энэ үр дүн тооцож үзээд энийг одоо бусад аймагуудад жишээ болгож одоо бусдаа үлгэр болгож тэднээс маань биднээсээ авах юм байвал авах хэрэг биднээс тэднээсээ бол бас суралцж авах юм байвал авч одоо энийг бүхэн одоо сум болгон эрүүлжээд эхлүүл Сэлэнг аймаг эрүүл болно. Аймагуд одоо энэ асуудлыг сайхан хийгээд ингээд ард иргэдтэй хурц үйлчлээд эрүүлжээд эхлэх юм бол Монгол улс гэдэг ийм л чиглэлээр явж байгаа. Ер нь бол сэрвэ болоод тэмбүү өвчнэг бол хязгаарлаж болох голомтыг бол цомгтгож болох юм үйл ажиллагаа байгаа. Энд хэрхэн яаж цомгтгож болдгийм бэ гэдэг бол бидний сэлэнгчүүд биднес бол хийж одоо амьдрал дээр одоо үр дүн тооцсон учраас одоо бос таймгууд бол биднээсээ хийж байгаа ажлаас бас үлгэр авч бидэнд бол бас дутуу хөтүүг нь зааж өгч ингэж сайхан хамтарч ажиллах ийм боломжтой сайхан зөвлөгөөнд чуулган боллоо гэж би үзэж байна. Нийт халдвар өвчний шалтгаантай нас баралтын тэргүүлэх шалтгаан нь сүрээ өвчин гэдгийг дэлхийн нийтэд одоо зарлаад байгаа маа. Ингээд ерөнхийдөө зөвлөмж болгож байгаагаар тэгэхээр бол миний байгууллага бүх улс орнуудад болох тэр энэ хэнийг ч орхитоохгүй үл орхих энэ зарчмыг үндэслэн сүрээний тусламж үйлчилгээг аслагдсан орон нутгуудад одоо хүрт хэмжээгийн сайжруулах чанартай тусламж үйлчилгээг хүргэх мөн дээрээс нь хүний таад ард иргэдийн одоо эрүүл мэндийн боловсруулалтыг дэвшлүүлэх сүрэг сэргийлэх урьдчилан сэргийлэх тэр арга замын талаар мэдлэгийг одоо хүргэх түгээх энэ ажлуудыг одоо зөв зөвхөстэйгээр үе шаттайгаар одоо зохион байгуулах нь маш чухал юм а гэдгийг зөвлөмж байна. Халдвар төвчин судлын үндэсний хөтөлбөрийн хүрээнд тэмбүүг устгахыг үйл ажиллагаа эхлээд 3 сар гарсан болж байна. Зэ энэ хугацаанд нийгэм нэлээ идэвхт орж хөдөлгөөнд орж ер нь эрүүл мэндэд шалгуулъя тэмбүү өвчин байна уугүй юу гэдгийг үзүүлэх сандлах нийгэм даяар өрнөж байна. Тухайлбал халдвар төвчин судлалын үндэсний төвийн амбулаториор үйлчлүүлэгч бол 30-40% нэмэгдсэн. Энэ маань хүмүүс одоо эмнэлэгт айлуулахаар хандъя эрүүл мэндэд үзүүлэх хянуулъя гэсэн энэ одоо тэр зан үйлийн нэг гэж ингэж үзэж байна. Тэмбүү өвчнөөр өвчлөхсдийн насыг бол би түрүүн хэлсэн тийм ээ нөхөн үржихүй насны хүмүүс өвчилж байна. Нэгдүгээр тэмбүү өвчин орон нутгийн харьяаллаар одоо нутаг дэвсгэрийн байдлаар аваад үзвэл Дорнот, одоо Баян Хонгор, Сүхбаатар, Хөвсгөл зэрэг аймагуд өндөр харагдж байгаа. Сүүлийн одоо 5 жилийн байдлыг харахад. Гэхдээ энэ бол өвчин их байгаагаас гадна тэр орон нутагт бол илрүүлэх сайн явагдаж байна гэж ингэж үзэх ёстой. Тийм учраас тэмбүү өвчнийг бол илрүүлээд эмчлээд одоо ингээд хязгаарлаад байх боломжтой гэдэг нь бол харагдана гэсэн үг. Хоёрдугаар нь төрөлхийн тэмбүү өвчин төрөн биелэлт хэлсэн жилээс жилд нэг сүүлийн 5 жилийн дунджаар нь 30 орчим тохиолдол байнга бүрд хийжээ, тийм ээ. За тэмбүүгээр өвчлөсөн тэмбүүтэйхээс төрсөн төрөлхийн тэмбүү гэж онцлогдсон тэр тохиолдлуудын бараг 30-40% нь золгүй одоо ихийнхээ хэвлээд эрс үхсэн юм уу амьгүй төрөлт байгаад байгаа. Энэ бол их сэтгэл эмзэглүүлмээр тоо тийм ээ. Тэр олон хүүхэд одоо төрсөн бол Монголын хүн ам өсөхөд бас мэдээж хэрэг олон сайхан хүүхдүүд одоо амьд байвал их сайхан байх тийм ээ. Тийм тэмбүү өвчин бол маш хор хөнөөлтэй өвчин. Тэмбүүгийн халдвар авсан хүн өөрт нь зовоор байдгүй. Зовоор шаналгаа байдгүй учраас өөрөө мэдхгүй яваад байдаг. Бусдад ингээ халдвар тараагаад байдаг. Тийм учраас аль болохоор одоо илрүүлэх тэр үйл ажиллагааг л идэвхжүүлэх хэрэгтэй. Үүний хажуугаар тэр өвчнөө хор уршигийг олон түмэнд сурталчилж таниулах, гэгээрүүлэх. За тэмбүү өвчин бол маш хор уршигтай өвчин гэлээ шүү дээ, тийм ээ. Хүний бүх хэрэгтнийг гэмтээдэг. Одоо яс, үс, арьс, салс, дотор эрхтэн мэдрэлийн өвсийг хүртэр гэмтээгээд хүн эрүүлэр сэтгэж чадхаа байлдаг.
За энэний сэргийлэхин тулд л одоо эртгэнэл аль болохоор эрт үед нь анхны үед нь илрүүлж оншилж эмчилж ингэж одоо иларшуулхаас ч цохол. Бэлгийн замаар дамж халдварт ер нь эрсдэл өндөртэй бүлэг гэж тодорхой хүн амуудыг нэрлэж яана л да. Дэлхийд дахин ч гэсэн манайд ч гэсэн. Үүнд бол одоо бие үнэлэгч тийм ээ. Эрэгтэй хүнтэй бэлгийн харьцаанд ордог эрэгтэйчүүд хөдөлгөөнт хүн ам гэж байгаа. Өөрийн чинь асуусан тэр одоо олон сараар тээвэр тавьдаг жолооч нар уул уурхайд ажилдаг хүмүүс тэгээ наймаа арилжаа хийдэг хүмүүс хэл гайлаар олон удаа яв зорчдог иргэд гих мэтэр. Энэ улсуудыг аль болохоор төлхөө үзэх хэрэгтэй, төрүүлж үзэх хэрэгтэй гэж байгаа. А тэрний дараа одоо Шилэн аймгийнхаа жишээгээр нийт хүн амынхаа дунд одоо илрүүлгийг идэвхтэй хийх хэрэгтэй. Штохан багвар гэж байгаа үндэсний шуулганд манай эрүүл Монгол улсын олон талт үйл ажиллагаа байн хамтлаг болон сүрэг үйлчилгээ тэмүү үйлчилгээний сонд болох уриалгыг төшөлдөн ажиллаж улсын хэмжээнд анх удаа эрүүл мэндийн мэдээллийн сэлэнг цахим санг бий болгоно. Санд санаа өнөөдрийн чуулганд хүрсэн ирсэн эрхэм хойс хадтай зочид төлөөлөгчид та бүхэндээ энэ өдрийн хамтлаг аялахыг бүртгэгдсэн. Энэ дотроо тэмүү үйлчилгээний тохиолдол бол 3955 тохиолдол бүртгэгдсэн. Шаргал удаа гэвэл төсөөлхийн аргагүй. Яагаад гэвэл одоо бид бүхэн чинь өнөө дүч хараа хувьд ангаараа үйлдвэрлэдэг ийм хөдөлмөр чадвар юм аа. За тэгээд хэрхэн эрэг хандлага төрөөр 8-20 гэсэн дэвлэгийг бид нар хэрэгжүүлж өгч байгаа. Тэгэхээр энэ зарчмаа за та бүхэн сүрээ гэж өгчөн одоо бидний тэр усаар дамж халдварлан гипатит бууруулах гэж байгаа. Сая илүү бүтэн Монгол хэлсмээр манай Монгол улсын засгийн сайтар орсон том чуулган болсон. А тэр энэ нь болохоор хамгийн их хурдтай санхүүжил сулсгаа яваад тийм зүйлсээр чуулсан. Тэгэхээр зөв дэлхийн нэгдвэрчээр сүрийн өвчний эмгэглэлийг бууруулах устгах тал руу гэж. За олон нийтийн тасралтгүй сүрийн өвчлөл жил тутам нэмэгдэж байгаа. Санхүүжилж байгаа энэ байгууллагууд хамаагүй хараад байгаа юм аа. За 2018 онд бол гинт гараад ирсэн үйл ажиллагаа биш. Монгол улс халдвар төвчөнтэй тэмцэх түүний дотроос бэлгийн замаар дамжих халдвартай тэмцэн. Айлт бол бас 10,000 хүмүүс болохоор 11,000 хүмүүс промеш байна. Сүхбат гаргаж байсан ийм одоо түүхийн шаргалсан хуудаснаас мэдээлэл байдаг юм аа. Хасад бүртгэж байгаа. За үүнээс ч 100,000 хүн дотроо бүртгэсэн тохиолдлын 122 байдаг. Цагаан батлаг, дархан мод, дорнод сэлэн гарийн өвчлөлийн зандар байх юм аа. За тэгээд эндээс ингээ харъх бол мэдрэх сүрийн явуулаа. За хүнний сүрийн явуулаа хэлсэн болсон. За хүнний сүрийн явуулаа 2018 он нойр үүсгэж үндсэн одоо гадаа дотор чатгаан байсан. За гадаа чатгаан зөвхөн сайхан ихтгэл төрж байна. Тэгээ Монгол улсын 330 сум 1.5 сая орчим хүн өдөр тутам дараасан сууж байгаа. Тэгээд тэр 1.1 ачааллыг нуруундаа өөрөө ажиллаж байгаа эмч нэрвчтнүүдийнхээ нөхцөл байдлыг их сайн ойлгодог.